창원 등기때문에 미토도 떠이러서 천하매도 기초였습니다. 징기산에 허허버트에 고통도 떠이른 천도실 뜻이때네 대리 이름 우는 바 미토도 미토도 징기 슈때문에 징기를 아르튼 오부든 몸 송타에 홍보해 어려웠습니다. 닉다트문디 사양가직 생보도는 이렇게 마스터 학성 공유되시도록 합니다. Эн сүнсэг эн таатлаа бол энэ дотоод шүнчлийн нэг хэсэг нь бас тайлбарлах өнөөдөр боломжгүй юм шүү дээ цаана байга. Ойжоо. Энэ сүнсэг маань одоо танд үед амжиж ирсэн ба тийм үү? Тэгэл байга. Энэ урд нь хадгалж байгаа юм уу гэж хэлсэн. Хадгалж байгаа юм шүү. Энэ бол хэзээ бүтээсэн юм? Аа энэ бол энэ. Одоо үед амжиж ирсэн ажилласан. Энэ бол юм тайлбарлах юм бол монголчуудын одоо маягийн гэдэг нь тийм. Аа тийм. Хаад нэг юм бас тань хэндэрэж магадгүй гэсэн тийм. Тийм. Хайдвар бол юм биш тийм. Сайн хамаг гэж бодлоо тийм. Оо. Тийм. Ямар ч юм одоо энэ шинэ мэд сүшиг нь бол тийм одоо манай монголчуудын өвөг утмын үүг амжуулж ирсэн. Тийм.